За, hi guys. Би өнөөдөр ML тоглоно. Gold. Gold lane-ээр явна. Ирээтэл банчвал их зүгээр байдаг. Бас Лесли. За, зөөрэ мачжээ. Би ана би явна. Би 0 ML тоглохгүй байгаа л даа. Биш, ойр ML тоглохгүй байгаа л даа. Тийм болохоор жоохон тиймэрхүү байгаа. Өөр 2100 байж байгаад тэгээ 1500 600 миний юм байгаа. Тэгээд ойр тоглохгүй байж байгаад сая ч үдээ гурчигдраас юм уу? Үнэн тиймэрхүү л. Бигээс миний үзэл Лесли үзэхээр бигээс Баатар сонгочоод заяа. Баатар сонгочоод бичлэгээ үргэлжлүүлье. За guys. Энэ миний legendary тоглолт. Эхэлсэн. Алаан болох та. Иймэрхүү хүмүүс л авсан байна да айлд бол нэг. Харж байна уу? Манай багийн Jungle Freeze ингээл зарсан бол. Би Onic кланд орсон. Юуны түрүүнд 2 level орчоод нөгөө нэг хүмүүнээ зодвол. Манай зэрэгэлж ажилгүй юм шиг байна. Энэ хоёр зодод бас л ажилгүй дурак биш. Манай Cyclops жоохон тиймэрхүү л хүний баф маф булаад гэл гайшгал байна л даа. Баф булаагаад нэг сонин гавьд байдаг даа. Вөө аймар татаж орж ирсэн дээр ер нь бол. За, first blood-ыг бол double kill-ийг бол амжилттайгаар хийлээ. Яа, triple арай байсан. Уул нь тэр хэн нь уул нь жоох яатсан болол юм лээ. Альпан жоохон удсан болвол би triple хийх боломж бараг байсан байх. Хоёроо дараал очоо хийчих ч бараг үгүйсэн байх гэж би бодоод байна. Айл уу надаас хөгжил муутай гэсэн чи хөгжил муу байна мó. Гадаа волейбол золболын дуу гарч ирж магадгүй шүү. За, бичиж лохоор. Анхаарал битгий хандуулаарай гэж хүсье. Чи мөрөг зүүч юм бэ? Энэ аймар лайтай үзэг Лесли. Оо, ирээтэл илүү лайтай л даа. Гэхдээ ер нь бол лай бол ерөнхийдөө бол наач илүү байдаг. Аа бол алж чадахгүй. Батна. Манай тэгрэл орж ирж байна. Би ер нь за. Йоо, яг мэдээдсэн юм аа. Би яг мэдээд байсан. Жоох хүлээсэн бол баг агуу тэгээ жоохон ер нь жоохон харьцан байсан бол би ер нь доор Леслиг алах байсан юм байна. Өөрийн гараараа. Лесли бол Sea King Boy гэв. Биш CI тэ CI биш. Супер контрол биш. Ороод ирлээ. Эсвэл мунагийн лайтай байдаг. Лайта hero. Мунаг лайтай hero шиг санагддаг надаа бол. Ер нь л угаасаа мунагийн лайтай л да. Тэр бол үнэн. Би бүр амьд үлдчихлээ. Гэхдээ сүүлд нь үхлээ л дээ. Сая зугтаач уус бас л үхэл байсан юм байна л да. Гой бөөгнүүлж байгаа базын хэлсэн төлөвтэй юм шиг байна да. За, манай Циклоп ядаж Леслиг нь унагаалаа. Лесли ер нь яагаад тийм лайт байд юм бол? Лесли шүү дээ. Лесли шүү дээ. Нэрнээсээ суг гэдэг нь ойлгомжтой ч гэсэн энэ тагаа таг нь үнэн лайтай. Хамаагүй, би бүшлэн. Ер нь бүшилж холждог. Тийм болохоор би бүшилдэг. Энэ нөө яаж чадахгүй. Энэ бол намайг яаж чадахгүй. Би энийг бол яавал яа. Ажил тэглээ амиа нөхөт. Сайхан шүү дээ, тийм. Сайхан. Өө, би айл зэслээ явахаар би ингэ таграад байхгүй юу? Си хало хуми хат. Оо, лайк саба нэр. Сабаа л харамгүй дараараа гэж гуй хүсье. Ерөө яаш. Жоохон таграад байна. Уучлаарай. Ер нь л ийм биш. Энэ яриа нэг гайгүй тоглолт байсан юм а долоо мөв дээр ч гэсэн. Одоо л нэг таграад байгаа болохоос миний prime үеэс байсан байсан. Ээ, манай хүнийг алчлаа. Наа, би харсан чамайг. Я, манай хүн 77 байдаг гэсэн мэдгэл байдаг. Тийм л дээ. Мэдэн шүү дээ. Та нар л мэдэж л та. Үгүй, би бүр ингэтлээ тагарч байгаа юм тий. Яа, зүрх. Зүрх. Би л тагарч гинүү яг үнэ. Хурмаар байна уу? Би ч энэ сейв тоглож чадахгүй байгаа юу? Угаасаа тагаа би таг мэднэ угаасаа. Аач бүр лежендари тоглолтон дээр ингэж аймар таграад яг. Очиж нэг кланыхаа нэр хүндийг ааш. Тэгэхгүй бол арай л. Хүй хүй, манай тэгрэл ороо араас сайн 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 чи намайг чадахгүй юм аа бороо. Йоо, тэр айл бааж ийл бүр нухацдаг шас. Үн нокорж байна. Лайк саба нэр харамгүй дарна шүү. Аашаа. Надтай тоглох юм бол хэлээрэй. Би нэр нэг бичлэг дээр л ингэж тоглох бол яг төвлөрөө шаавал бас эвгүй шүү дээ. Төвлөрөөлээ. Энэ л зугтаа тоглоход би яг үзээ үзвэл ингэж алждаг. Миний бол нэрээ босоогоор нь дэвсэж байгаа үстэй би. Жинхэнэ эдэлж байгаа үстэй. Face the power of the Scarlet. Initiate retreat. Request backup. Базуул бол аймар базаа байна да тэнцээ бол. An enemy has been slain. Initiate Тэдэндээ төрчлөө. За гоё гурван базаал. Тэгээ мань зэн ороол. Чи ялч халиус байхгүй шүү дээ. 私に加護を。 Мэдсэн юм аа. Би бол нэрээ үхэн хатан зодож байгаа шүү хэлж байна. Үхэн хатан аа. Үхтэл царайлан байж. Тэгээ гадаах хэрүүлийг бол битгий сонсоорой. Гадааны хэрүүл бол угаасаа өдөр болгон болдоггүй ч гэсэн уг нь бол түгээмэл аа. Түгээмэл 7 хоногт 3 мөрөг бол болно ч болно шүү. Манай Фредди ёо юу босгоод байгаа юм гэсэн. За. Guys, миний build still copy гэрээ. Миний build still tag ааш. Initiate retreat. Late дээр л аймар болдог. 好きな嫌いね。 Бусдаар бол таг. Unstoppable. An enemy has been slain. Shut down. Миний build миний таг. Launch a double kill. Still тагарсаа л. Аа тийм юм тагарч байгаа юм. Нөгөө хүмүүсийг түгээмлээр ашигладаг build нь болохоор тэр нөгөө хамаачгүй damage ихтэй хурдтай байдаг байхгүй. Яг би тэр хэрэглэдэг байсан. I'm not fixated on your launch attack. Not yet. Яг хөөрсөн юм бэ те. Хөөрсөн дурднаараа зодоод байдаг уу гэд. Гоё хөөрсөн байх 私に加護を。 Үн таг бүлт те. Тагийн таг бүр яахаар ийм бүлттэй гэж хэлдэг байна гэж хэлмээр бүлттэй. Яаж хэн ийм тэнэг бүлт санаачилдаг байна гэмээр. Йоо, Леслигийн дэмэж бүр нэр. Destroyed a turret. Үгүй одоо оролдоо. Turret control. Тэр альфа манай талаас бол нэр бүр түн ёо бүр алж байгаа ш түн бүр. Shut down. Double kill. Манай хүн ямар ч дэмэж байгаад наас. Манай Cyclops бол гайгүй юм зөө. Руби зүби жоохон дэмэж байгаа. Би байсан амьд байсан бол нэр ёо. Босоогоор нь дэвсэж байгаа ш түн. I will not succumb to nightmares. Your team destroyed a turret. За дуусах цагтаа энэ бол. Нэр анда хөө guys хар даа 6 7 болчихсон шүү дээ. Үгүй байж 6 7 6 7 6 7 шок. Hello Christmas. Я болохгүй. Я одоо болчих. 私に加護を。 Манай чип байсан бол нэр бүрэн солиор болж байгаа шүү дээ. Манай чип байсан бол нэр үнэн солиор болж байгаа шүү дээ. Алж байгаа шүү даанч манайх тэрэлт илүү амар шиг. The moon is my best companion. Чип бол танкер нь дэмэжтэй тэгээд нөгөө багийн таланд аймар давуу талтай. Ер нь бол 5 эсрэг 4 л гэсэн үгтэй. Яг нөгөө нэг хүн лүү ордоггүй биш ээ олон хүн лүү ордог. Ордоггүй ганц нэг хүн дээр байкалдаг хүмүүс бол тэнд бол нэр үхэн аа. Сарнжууд шээс. Тэгээ ороод намайг үхсэний дараа орж базах юм аа бас. Манай хүмүүс орохгүй маа бас. Үнэхээр нэ цэвэрлсэн байсан ч манайх өөрсдөө таграад байна. Тэр манай Ruby бүр юу damage байгаа сте, бүр damage-ний төөл болцоо байгаа сте. Юу босгоод байгаа нь хар. Гурван item босгочоод бүр ямар ч damage үгүй шааждаг тий. Our turret has been destroyed. Чи яг яаж чадах юм бэ? Манай тэгэл болж базаал. Ямар хүрч. юм бэ таа. Initiate retreat. Йоо, яг сарних гэж шүү дээ. Яг сарних гэж шүү дээ. Орой базуул нэрээ манай тавуулаа бүр. Йоо! Тэр үл юм. Алаач. Йоо! Пүү! За, цожигчжээ ботот. Сүр өгдөө. Яагаад би бичлэг болгон дээрээ явж өгдөж байгаа юм болоо? Аа. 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 За, ингээ бичлэг дууслаа. Баяртай.